Анхныхаа найз охиноос салах үедээ би 21 настай байсан бөгөөд тэрнээс хойш 1 жил орчмын хугацаанд ганцаараа явсан юм. Тэгж ганцаараа байлгүй удсан байсан тул дасгаж нэг хэсэг юм болсон. Тэгж нэг хэсэг байж байгаад би буцаад болцож эхлэхээр шийдсэн юм. Юун төрөнд би утсан дээрээ танилцах зориулалттай хэдэн аппликейшн татаж авч суулгалаа. Тэрэн дундаас OkCupid гэдэг аппликейшнийг би ихэвчлэн хэрэглэдэг байв. Хэдэн охинтой танилцсны дотроос сонирхол хобби гэх зэрэгээрээ адил төстэй зүйл олон байсан тул Брена гэгч нэг охинтой би илүү дотн харилцаж эхэлсэн. Тэр маш хөөрхөн шингэн царайтай хар арьстай охин байв. Хэсэг харилцсны дараа би дуулцахаар болж би түүний гэрээс нь очиж аваад хамтдаа гадуур хоол идэхээр боллоо. Оройн 6 цаг 30 минутын үед би хотын баруун хэсэгт байх түүний байшингийн гадаа явж очив. Энэ үед нар жаргаад 10 минут орчим болж байсан тул гадаа харанхуйн өнгөрч эхэлж байсан. Би Брена руу биччихээд хариу хүлээж суулаа. Дэлгэц рүүгээ ширтэн хэсэг суусны эцэст хариу ирэв. Хүлээлгсэн дуучлаарай манай ах гарч чамтай уулзна гинэ. Тэр харин намайг хүнтэй уулзах гэхээр ингээд ядаргаатай байт юм аа гэж байх юм. Би үүнд дургуутж байгаагаа илэрхийлж ахтай нь уулзмааргүй байна гэсэн ч тэрээр уучлаарай ах заавал тэгнэ гинэ гэсээр байв. Удалгүй байшингийн урд хаалга нэгдэж нэг залуу гарч ирээд миний машин руу харсаар наашаа зам руу алхлаа. Тэрээр хурч ирээд миний дээрээс харан зогсоход нь би түүнтэй уулзахаар машинаасаа буув. Энэ үед би түүний арьсны өнгө нь Бренагийнхаас ах нь гэхээргүй харьцангуй бараан болохыг ажигласан. Тэрээр надтай гар бариад өөрийгөө Вил гэж танилцуулав. Ямар нэг сэжигтэй зүйлгүй энгийн айрсаг санагдсан тэр дүүгээ гайгүй ихтгэл дахаар залуутай гарах гэж байгаа эсхийг харахаар ирсэн юм гэж ярьж байлаа. Бид хоёр хэсэг зур юм ярьж зогссны дараа тэр дотгош орж Бренатай уулзах уу гэв. Намайг байшин руу дагуулж ороод тэрээр хаалгаа хаасан. Тэгээд намайг зочны өрөөнд хүлээж байгаад өөрөө Бренаг авчирхаар дээшээ гарлаа. Тэдний зочны өрөөнд буйдан дээр өөр хоёр залуу сууж байсныг би сая л анзаарсан ба тэр хоёр над руу нэг л сонин харж байсан. Юу байна гэж намайг мэдлэхэд тэдний нэг нь толгоогоо үл ялэг догсноос биш юм дуугарсангүй. Тэд давхраас Бренаг хайгаад байгаа бололтой Вилийн дуу хадах нь надад сонин санагдсан. Би зочны өрөөний зэрэгэлдээ байх хоолны өрөө рүү хартал хачиргалтай тэнд ширээнд бас нэг нөхөр суучихсан над руу ширтэж байв. Би зөнгөөрөө хойш ухран гарах хаалганы бариулаас барьж аваад эргэх үед "Бариад ав" гэж нөгөө залуусын нэг нь хашгирлаа. Би хаалгыг онгойлгон хар хурдаараа машин руугаа гүйв. Тэд миний араас холгүйхэн хөөж байсан ба би тэднээс бараг ганцхан секундын өмнө машин дээрээ ирж дотогш орон хаалгаа хаангууд тэд гадна ирчихсэн машины зонхыг зөхөж хушигчин хагалгыг оролдож байлаа. Би амартаач машинаа хөдлөхөн тэндээс зайлж чадсан. Гэхдээ уг нь тэр бол төв замтай ойрхон байрлал байсан шүү дээ. Тиймээс олон нийтийн газар гудамжинд яаж тийм зүйл болоод өнгөрснийг би гайхаж байлаа. Гэртээ ирээд би сандран амьсгаацсан жигтэй юу болсон талаар аав ээжтэй хэлсэн. Тэд бараг итгэхгүй байгаа бололтой нэг их гайхаагүй байдалтай сонсож байснаа надад цагдаад мэдгэдгийг зөвлөв. Би цагдаа руу залгаж болсон явдлыг тайлбарлан өнөөх байшинг зааж өглөө. Тэр хавьд амьдардаг нэг хөрш нь өнөөх залуус миний машин руу дайрч байхыг харсан тул нэрээ нууцлан мэдүүлэг өгсөн юм. Ингээд цагдаа нар миний харсан 4 хүнээс 3-ыг нь баривчилсан ба тэдний нэг нь өнөөх Вил гişт нөхөр байв. Харин үлдсэнийг залуу нь олдсонгүй. Тийм зүйл тохиолдсон хэдий ч би дараа нь танилцах аппликейшнийг хэрэглэсэн хിവэр байсан. Гэхдээ өмнөхөө бодвол үүнд харьцангуй болгоомжтой ханддаг болсон. Энэ явдал надад тохиолдохоос өмнө би Match.com сайтаар 3 хүнтэй танилцаж уулзчихсан байсан. Тэдний хоёртой онцгийн харилцаа үүсгээгүй. Харин үлдсэн нэгэнтэй 4 сарын турш ирэхэд салсан юм. Үүний дараа би нэг хэсэгтээ хүмүүстэй урт хугацааны харилцаа үүсгэж дотносох гэхээсээ илүү ойр зургийн хөнгөн харилцаа хайхаар шийдсэн. Төдөлгүй өнөөх сайтаар дамжуулан Кайли гэдэг нэг охинтой танилцсан бөгөөд бичлзээд үзэхэд нэгэнтэйгээ дажгүй ойлголцож байлаа. Тэр манай гэрт хурж ирэхэд асуудалгүй гэв. Болсон цагаас 30 минут орчим хоцорж ирсэн тэрээр дууцгойтэй нэгэн бололтой. Бид дээд давхарт байх миний өрөөнд ихэнх цагийг өнгөрөөж зурагт үзэнгээ юм ярьж сууцгаалаа. Ярилцаж байгаад бид үе таг чиг болж байсан ч тэр болгонд би чадах чинээгээрээ өөр шин сэдвээр яриа эхлүүлж байсан юм. Энэ бүх хугацаанд би тэр одоо юу бодож байгаа бол одоо түүнийг үнсвэл яах бол тэр намайг өөрийг нь үнсхийг хүлээж байгаа болов яаж эхлэх үү гэх мэтийг бодож байлаа. Гэвч нэлээд удаан ярилцаж суусны дараа тэр охин нэг л биш юм байна гэдгийг би ойлгож эхлэв. Тэр улам сэтгэл хөдлөлгүй болж өрөөний зах руу тасралтгүй ширтгэхээс гадна маш удаанаар тэгээд дандаа хар бараан зүйлс ярих болсон.
Тэгж байснаа тэр гинэд нэг сони юм хэлв. Тэрээр надад өөрийг нь гэртээ хонуулахыг зөвшөөрсөнд баярлалаа гэж байх юм. Манайд анхнаасаа л хононо гэж бодож ирсэн бололтой. Тэр орон дээрээс босч зогсоод шалан дээр унтахдаа аль бүтээлгийг дэвсэж болох вэ гэж асуув. Би ганц хоёр бүтээлийг дээр аваад түүнд шалан дээр ор засч өглөө. Тэр баярлалаа гэж хэлээд тэрэн дээр цаашаа хараад хэвтчихв. Бид дахиж хоорондоо ганц ч үг солиогүй надад сонирхол санагдаж байсан. Би ч унтахаар болж зурагтаа унтраагаад орондоо орж хэвтлээ. Хагас цаг орчим унтчихсан бололтой. Шүн дунд яагаад ч юм сэрээд хартал Кайли шалан дээр байхгүй байх шиг харагдав. Би чидингээ асаагаад өрөөг тойруулан харлаа. Тэр тэнд байсангүй. Харин доод давхраас хэн нэгний дуу сонсогдох шиг болсон нь Кайлигийн хоолой байх шиг санагдсан. Манай байшингийн ханнууд их нэмгэн тулд чимээ амархан сонсогддог байсан юм. Би өрөөнөөсөө чимээгүй хэн гараад Кайли юу яриад байгааг сонсохоор шатан дээр зогсов. Дээд давхрын бүх гэрэл унтраастай байсан ба тэр сулхан дуугаар ямар нэг юм яриад байлаа. Гэхдээ чухам юу яриад байгааг нь би ойлгосонгүй. Тэр утсаар л хэн нэгэнтэй яриад байгаа бололтой. Би шалхахаар шатаар доод давхарлуу буухаар шийдэв. Галзуухны өрөөрөө яваад ортол харанхуйд тэр байж байлаа. Хачирхалтай тэр утсаар ярих биш, харин хан руу хараад сандал дээр суучихсан байснаа нэвгүй санагдсан. Тэр амандаа ботносаар л байлаа. Би гайхсандаа Кайли гэхээс өөр юм хэлж чадаагүй. Тэр толгойгоо ааж явахнаар эргүүлэн над руу хэсэг харж байснаа буцаад хан руу эргэв. Би түргэн дээд давхарлуу гарч хүнжилдөө шургаад аав руугаа залгасан. 3 удаа залгасны эцэст аав сэтгэл зовсон байдалтайгаар уцаа авлаа. Би сандаж твцэн хоолойгоор түнд онлайнаар танилцсан охин манайд ирж хонхоор болсон ба одоо тэр галзуухны өрөөнд галзуу хүн шиг амандаа бутнаад суугаад байгаа талаар ярив. Үүнийг сонсоод мэл гайхаж байснаа надад тэр охин ямар нэг хэрэг тарих гээд байгаа бол 911 рүү залгаж дуудлага өгөөд гэрээс аюулгүй гаргуул гэж хэллээ. Би өнгөх үедээ миний өрөөний үүдэн дээр харанхуйд хүний дүрс зогсож байгааг гинэт анзаарав. Туранхай биенийхэн дүрсэл харагдах тэрээр Кайли байлаа. Тэр тэнд магадгүй 10 секунд зогссон байх. Энэ үед харилцааны цаанаас аав юм байна уу гэж дахин дахин асуухтууд уулдаж байсан. Гэтэл гинэт өнөөх Кайлигийн дүрс над руу ухас хийх шиг болж үүнтэй зэрэгцэн түүний ойрлого чимээж ихтэйслээ. Тэрээр над руу өсөрч ирээд гараараа хоолойг минь багал зурдаж эхлэв. Гэхдээ би түүний бугуунаас натгаад тэр даруйдаа эргүүлж орон дээр нуруугаар нь хэвтүүлэн дээрээс нь дарж аваад цагдаа дуудараа гэж аав руугаа орилж хэллээ. Ингээд цагдаа нар ирэх үед би өнөөх солиотой охиныг доод давхарлуу чирээд аваачихсан байсан ба тэд түүнийг аваад явсан. Онлайнаар танилцсан хүнтэй анх уулзахдаа зөвхөн аюул багтай олон нийтийн газрыг сонгосон нь дээр юм байна лээ. Би ер нь амьдралынхаа ихэнх хугацааг ганц биеэр туулсан хүн. Гэхдээ зүгээр зугаа болгож Tinder, Badoo гэх мэт аппликейшнуудыг удаан хугацаагаар хэрэглэсээр ирсэн. Энэ хооронд сонин хүмүүстэй уулзаж учирч байсан тохиолдлууд байгаа. Гэхдээ 2014 оны 2 дугаар сард надад тохиолдсон зүйлийн хажууд тэр бүгд юуч биш байв. Өвөл шувтарч байх жилийн ийм үед өөр бусдаар хүмүүстэй танилцаж зугаацаж чаддаггүй хүмүүст иймэрхүү аппликейшнууд хамгийн их хэрэг болдог байх. Би тэр үед Badoo аппликейшн ашиглан өдрийн аль ч цагт дор хаяж 5 өөр охинтой мессеж хэлж байлаа. Учир нь 10 охинтой харьцлаа гэхэд 9 бичлцгээс цааш хэтэрдэггүй гэдгийг би мэдэж байсан. Гэхдээ нэг охинтой нэлээд нааштай харьцаж эхлэв. Нэрийг нь Мария гэдэг гин. Мариагаас шинэ мессеж ирлээ гэх notification ирэх хоолнд би үнэндээ баярлдаг болсон байлаа. Нэг удаа би түүнд уулзаж гадуур гарахыг санал болгоход тэр тгийгээд миний гэрийн хаягийг асуусан юм. Би элдв юм бодлогүй хаягаа бичээд явуулсан ба тэр одоохон гээд таг болчихов. Би түүнээс утасны дугаарыг нь асуусан боловч хариу ирсэнгүй. Хэдэн минутын дараа тэр бүр офлайн болчихсон байлаа. Тэрхүү аппликейшн дээр тухайн хүн хэдэн минут идэхгүй байхаар офлайн болчихдог юм л да. Тиймээс би зурагт үзэнгээ түүнийг эргэж орж ирэхийг нь төвчээртэй хүлээж суув. Байсгийгээд луцаа шалгаж байсан хэдий ч тэр офлайн хэвээрэл байгаад байсан. Бүтэн цаг өнгөрч тэр ч өнөөдөр ирнэ гэдэг худлаа болж байх шиг санагдав. Тэгэхэд ч би баг зэрэг ядарч байсан тул ихсгээд унтахаар хэвтлээ. Маргааш өглөө нь би эрт сэрэхэд гадаа бороошаа гэж байсан ба хангалттай гэгээ ороогүй байв. Цагаа хартал өглөөний 6:30 болж байсан. 11 болчихоогүй хараад би баярлан буцаад унтахаар хэвтлээ. Гэхдээ тэрнээс өмнө шинэ мессеж ирсэн эсхийг шалгахаар уцаа шүүрч ав. Badoo аппликейшн дээр notification-ууд ирсэн бөгөөд Мария над руу хэд хэдэн мессеж явуулсан байв. Би нүдээ нухалсаар нээгээд хартал тэр бүр шөнийн 3 цагт "Хей, би одоо очиж байна шүү" гэж бичсэн байлаа. Тэгснээ 3:2-д ирч эхлээ.
4 цагт би чамайг харж байна гэсэн мессежүүд ирсэн байх бөгөөд дээр нь тэрээр одоо ч онлайн байх аж. Тэгснэ түүнээс шинээр мессеж ирсэн ба нэгээд үзтэл амарч чадвуу гэсэн байв. Би нэг л жирэхэд явчихсан бөгөөд зүрх тээсэж толгой манарч эхлэх шиг санагдсан. Би цонх руу харж цаана нь мод ботон донд хэн нэгэн хүн нуугдаж байгаа эсийг шалгачгаад хөшгөө болголаа. Чи хий юм бэ гэж би хариу бичив. 10 секундын дараа сэтгэл түгшээ мессеж ирсэн. Хувцсны шкафа нэгээд үзтээ гэсэн байлаа. Би өрөөний цаханд байх шүүгээр үгээ хартал урд шин хаалттай байсан шүүгээний хаалга баг зэрэг онгойчсон байх нь тэр. Би гайхсандаа бүр амьсгалд авцаж эхлэв. Гэтэл шүүгээний хаалга 100% нээгдсэн бөгөөд доторх нь харанхуй байлаа. Би аавыгаа дуудан хашгирч эхэлсэн. Тэгээд өнөөх шүүгээний хажуугаар гүйж өрөөнөөс гарan аавын өрөөрөө ортол аав орон дээрээ байсангүй. Түүнийг энэ амралтын өдрүүдээр гэртээ байхгүй гэдгийг би таг мартчихсан байв. Гэхдээ гэрт манай ах хамт байсан бөгөөд тэрээр юу болоод байгааг мэдхээр яаран гүйж ирсэн. Бид хамтдаа миний өрөөний шүүгийг шалгатал тэнд хүн байсан гэх ямар ч уул мөр үзэгдсэнгүй. Энэ үед хүйтэн салхи өрөөрөө үлээхэд би гэж тэнийг урд шин цонхоо хаалгүй унтчихсан гэдгээ санан юу болсныг ойлгож эхлэх шиг боллоо. Тэгээд өнөөх аппликейшн дээрх мессежүүдээр дамжуулан эзнийг нь олоолох зорилгоор цагдаагийн газарт очиж үзүүлв. Гэвч хүнийг тэгж олно гэдэг амар эд биш бололтой. Бадуугаас тухайн хэрэглэгчийн мэдээллийг гаргуулж авахын тулд надад шүүхээс ирүүлсэн тушаал хэрэгтэй гин. Би үүнээс цааш хөөсөлдсөнгүй. 7 хоног шахуу айж төвшсөн байдалтай хонсны эцэст аз болж юуж тохиолдоогүй тул би тэр явдлыг мартаж ердийн хөөрөө цааш амьдрахаар шийдсэн юм.